За намайг Цэнд Учрын Бямжаа гэдэг. Би Монголын орчуудын ивлийн гишүүн уран бүтээлч, уран бичээч хүн байна. Соёлын тэрэгний ажилтан. Үлэмжийн чанар бүтээл бол хамгийн анх л миний уран бүтээлийн ер нь эхний гараа байсан. Тэгээд энэ хан дээр бичих анх санаа нь манай нэг танил дүү өөрийнхөө гэрээ хан дээр бичүүлээгээд тэгээд энэ чинь бас нэлээд хүч шаардсан, зориг шаардсан тийм асуудал байгаа. Яг л бүхэлдээ айлын гоё зассан хан дээр очиж бичнэ гэдэг бол эр зоригийн асуудал. Угаасаа урамчлаг бол бас эр зоригийн асуудал гэдэг л да. Тэгээд очиод санал тавихад нь юу ч бодлого очиод бичсэн. Тэгсэн чинь үнэхээр хүмүүст их хүрсэн, маш гоё байна гэсэн. Тэгэл тэр зэгээс хойш зөндөх бичиж байна да. Үлэмжийн чанар ч угаасаа тэр маш мундаг ноён утагт Анзаа Аривжаагийн зохиосон хүмүүний 5 мэдрхүүг илэрхийлж 5 мэдрэхүүн гоо сайхныг илэрхийлсэн тийм шүлэг. Тэгсэрнээ энэ зүйлээ ингээд энэ дууг дуулаад энэ шүлгийг нь уншаад ах юм бол өөрийгөө магтаад өөрийгөө хайрлаад байна гэсэн утгатай үг байхгүй юу? Үлэмжийн чанараас өөр халуун элгэн нутгийг бичүүлдэг, төрийн дуул бас бичүүлдэг, Чингис хаанхаа хэлсэн гоё үгнүүдээс бас бичүүлдэг. Би нүг яг уран бүтээлээ бас тэр болгонд зурагжуулж явдаггүй байсан. Тэгээ одоо сүүлийн үед жоохон зурагжуулж байгаа нь үлэмжийн чанар болчиход байна. Урд нь бол одоо Чингис хааны нэг гоё хэлсэн үг гэдэг. Монголчууд та нарыгаа галзуу шуурга, гал усны аюул, далай цалгивч ил аюулд өртөхгүй газар нутагт үлдээлээ. Эсвхэн Тэмүүжин гэдэг. Энэ үг бол маш гоё санагддаг. Энүүгээр би бас нэлээд том бүтээл хийж байсан. Тэг нэг хүн бас худалдаж авчихсан. Тэгээд энийг бас хан дээр их бичүүлдэг. Эхнээс өөр хан дээр арилдгүй тусгай бодог. Эмүүлсээр бичиж байгаа эмүүлсээр нь бичнэ. Эмүүлсэн хантай бол эмүүлсээр ч гэдэг юм уу те. Обондор бол ямар бодог арилахгүй байх уу тэрийг бас тодорхой хэмжээгээр судална. Тэгээ тэр бодгийг зориулж худалдаж авч очиж ээж бичдэг. Ер нь бол өдөртөө очиод бүтээчдэг. Яагаад туршлага бай тий? Яа харахгүй туршлага. Ер нь бол одоо нөгөө зураачдын нэг хамаг гой зүйл нь юу гэдэг вэ гэхээр нас ахих тусам нөгөө нэг биер нь бодог нь бүр ингээд цээж оюун санаанд нь бүр ингээд орчдөг гэдэг шиг би бол одоо бараг 30 жил бичиж байгаа. Одоо ингээд энэ бэхийг хүртэл ингээд байж хахад хүн яг энэ дээр ингээд төвлөрж байгаа байхгүй юу? Тэгээд эн чинь өөрөө ингээд буухтаа ингэж гоё дүрс үүсгдэг. Тэр дүрсийг харахаар нөгөө нэг усанд загас хөвж байгааг харахад хүний ядаргаа тайлагддаг гэдэг шиг энэ бэхтэй бас ажиллахад хүний ядаргаа маш их харилж идэг. Тэгээ өөрөө үнэр нь бас их гоё тансаг. 2025 оны 1 сарын 1-ээс нэг 2 бичиг болоод явж байгаа тослмол бичиг. Тэгээ үүнтэй холбоотойгоор ч юм уу манай ард түмэн өөртөө бас яг хариуцлага хүлээгээд ч юм уу илүү их сонирхож эхэлсэн. Тэгээ яг үүнтэй холбоотойгоор би бас тэр хан дээр энэ тэнд ингээ уран бүтээл туураад монголчгийг бас хүмүүст сонирхуулад монголчгийг сурвал энэ талаас илүү гоё идэг шүү те. Ийм гоё уран бүтээл болж болдог шүү гэдгийг бас харуулъя. Хүмүүсээ сурах сонирхолт нь өдөөлтөгэй гэж анх эхэлж тэгж гаргаж ирсэн. Ер нь урамчлалыг сурна гэдэг бол маш их цаг хугацаа, маш их төсвөр төвчээр шаарддаг. Эхнээсээ л гар өвдөж эхэлнэ те. Сурчих юм бол хизээч гар өвдөн гэж байхгүй. Маш хурдан, маш амархан болж ирдэг. Тэр болтол нэлээх хүч чармалт маш их ордог. Төвчээртэй хүний л урлагдаа. За хамгийн гоё монгол хүмүүсийн биширмээр гоё монголчгтэр байгаа чухал нэг ганц санаа нь юу вэ гэхээр бид нар кирилл бичиг бичсээр яжаад ингээд далий бичээд бүх хүмүүс нурууны суулттай буюу нурууны мөрөлттэй гэж бүх хүн дээр онш гардаг. Гэтэл монголчгийг бид нар бичгээд яг дэвтрээ тэгшгэн тавилаа, биерээ барьлаа, гарынхаа яг энэ талаар ингээд харах юм бол тэгшгэн бичгдэнэ. Ахаад дараагийн мөрийг ингээд тэгшимчтэн. Тэгэхээр тухайн хүний суудал нуруу ингээд тэгшгэн болж байгаа байхгүй. Тэгээд яг энэ зүйлээс харахаар өвдөдтэй би маш их баярлдаг. Хизээч тэр үеийн бөхчүүд нэг юм бөхтөр юу энэ байгаагүйтэй бөхчүүд биш. Хүмүүс ч гэсэн юм гоё те тэгшгэн нуруутай. Тэр чигдүүлээ дөрвөлжин сайхан тэгшгэн гэж хүмүүс ярьдаг шүү дээ. Тэрэн шиг энэ бичиг соёлоос бас маш их шалтгаалж ирсэн юм. Энэ биернүүд надад бараг 200-аад биер байгаа. Анх сурсан цагаас ахуулаад биерийг хайдаггүй те. Биер чинь бол маш их он цагийг тоолж надтай нөхөрлөж ирсэн. Тэгээд тэр биернүүдээс ахуулаад хүмүүсийн өгсөн бэлгэлсэн шинэ хуучин гэд
зөндөө олон биернүүд байна. Тэгээ энэ хамгийн томор бол бараг 10 м тийм том 12 м тийм бүтээл хийжсэн одоо Японд үзлэнд явчаад байж байгаа. Тэгээд ингээд нөгөө биер томрогдсмал талбайн томордог. Ер нь бол монгол бичгийг гоё талаас нь харж чадах юм бол хүүхдүүд илүү сайн сурах болов гэж боддог. Над дээр ирж байгаа бүх шавнар маань ерөнхийдөө л монгол бичгтээ маш дург болсон хүүхдүүд ирдэг. Яагаад гэвэл одоо нөгөө тэндээ хичээлдээ бол цөөхөн цаг заана. Цөөхөн цаг заахтаа ингээд одоо хуулж чигтэн жоохон тийм одоо сонирхлын сайн өдөөж өгдөггүй ч гэдэм үү те. Тэгэхээр яг урамшлаг гэж ийм гоё зүйл өгдөг шүү. Үнэхээр дургу байвал эхлээд одоо бэхийг асгуулжаад дүр сүсгүүлээ те. Тэгээд тэрэн дээр нь монголчуудын бичүүлдэг ч юм ингээд тухайн хүүхдийг монгол бичигт дуртай болгохыг би маш их хүсдэг. Тэгээд ер нь ирсэн хүүхдүүд маш дуртай болдог. Ер нь бол одоо нөгөө монгол авдраны соёл хүртэл эргээд дэлгэрсэн монгол хүмүүс одоо шинэ байр барьлаа гэхэд гой монгол авдраа тавьчих, монгол ширээгээ тавьчих гэдэг юм те. Өв соёл маань эргээд сэргэж байгаа. Эргээд монгол хүн гэдэг илүү одоо хөгжиж, дэвшиж байгаа юм болов уу гэж би боддог. Наандаж бас их олон хүний нэр бичдгийн хувьд бас нөгөө хүүхдүүдийнхээ нэрийг яг монголоор өгж байгаа. Тэгээ монгол хүн амны бэлгэр гэдэг шиг одоо сайхан ерөөлтэй нэрнүүд өгч байгаа юм чи их орон минь бүр илүү хөгжих болов уу гэж дотроо баясаж явдаг хүн.